2007 онд гой брэнд хувьслагдсанаас хойш дэлхийд танигдсан Монгол брэнд гэдэг уриа өгтэйгээр зар сурталчилгаанууд явж ирснийг хүмүүс санаж байгаа хаа. Гой. Дэлхийд танигдсан Монгол брэнд. За тэр үед нэг бяцхан эндүрд болсон. Тэр нь юу вэ гэхээр одоо Монголд үйлдвэрлэв гэсэн шашхтай гоё бүтээгдэхүүнүүд экспортод одоо гардаг буюу дэлхийн зах зээл дээр нийлүүлэгдэх гэсэн одоо мэдээлэлээр тулгуурлаад дэлхийд танигдсан Монгол брэнд гэдэг мессеж үгийг одоо ашиглаж хэрэглэж эхэлсэн юм аа. Гоё. Дэлхийд танигдсан Монгол брэнд. А гэхдээ одоо яг үнэн бодит байдал дээр тухайн захиалагч компани шашхтаагаар гэхдээ Монголд үйлдвэрлэв гэсэн бичгтэйгээр бодталдагддаг байсан юм байлээ. За өнөөдрийн өнцгөөс харах юм бол Монгол хүмүүсийн амны бэлгээс аштин бэлэг гэдэг үг маань бийлээ олж өнөөдөр гой компани хамт олон байна. Дэлхийн одоо хүмүүсийг Монгол нолуураар гойж дэлхийд танигдсан гой брэнд болж чадж байгаа одоо Монгол хүмүүс бүгдээрээ бахархаж байдгаа. Өнөөдөр Монгол улс 10,000 тонноор үйлдвэрлэж дэлхийн түүхийн ноолорын бараг 50 орчим шахуу үеийг үйлдвэрлэж байгаа. 2016 оноос эхлэн гов брэндийг дэлхийд таниулах ажлыг эрчимжүүлж, өнөөдөр нийт 8 улсын 19 хотод нэг салбар дэлгүүр, 3 охин компани, 24 франчайз дэлгүүр үйл ажиллагаагаа явуулж байна. Тухайн улсын соёл, тухайн улсын одоо хүний биеийн онцлог гэж юм манай дизайн хөгжлөлтийн газар судалгаагаа хийсэн нэр үнслээд бид нэр бүтээгдэхүүнээ бий болгоод тухайн улс төрд ер нь бол борлуулалт хийж авч байгаа. Нэмээд бид нэр дэлхийн зах зээл дээр гарч байгаа гэдэг утгаараа олон улсын оо шилдэг маркетинг агентлагтай бид нэр хамтран үйл ажиллагаа оо явуулж байгаа. Нэрийн дурдхад одоо бид нэр Ogilvy гэдэг дэлхийн топ дижитал маркетинг эйженситэй бид нэр хамтран үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ нь болохоор илүү онлайн дижитал сувгуудаар маркетинг явуулах зорилготой. Энээс гадна бид нэр уламжилж маркетинг буюу офлайн маркетингаа бас давхар хийж авч байгаа. Энэ дээрээ бид нэр одоо дурдхад Forbes magazine, Elle magazine гэх мэтлэн ингээд дэлхийн алдар сэтгүүлүүд дээр бас сурталчилгаа гаргаж явуулж байгаа. Өрд өмнө Монгол ирсэн гадаадын зочдод говийг олж авдаг байна. Харин өнөөдөр дэлхийн хаанаас ч гэртээ сууж байгаад л говьтой болох боломжтой болжээ. Энэ бол онлайн худалдаа. Би анх говийг жилийн өмнө Instagram хуудас болон вебсайтаар нь дамжуулан танилцсан. Миний хувьд ноолуурын бүтээгдэхүүнд үнэхээр дуртай учраас туршиж үзэхийг хүссэн мэт хэд хэдэн бүтээгдэхүүн худалдаа авсан. Энэ кардиган болон хоолойтой цамцыг худалдаа авсан. Хүргэлт маш хурдан байсан нь гайхалтай санагдсан. Маш гоё хайрцагт ирсэн. Хайртай хүндээ бэлэг болгон өгөхөд тохиромжтой. Бас түргэн шуурхай хүргэж ирсэн шүү. Ажилчид нь ч үнэхээр найрсаг хайрцагтай байсан бөгөөд миний хүсэлтүүдэд хурдан хариу өгч байсан. Я мэм яг таньх хэсэг нь натурпродукт энэ том камас авах юм сомо. Кашмир буюу байгалийн гаралтай бүтээгдэхүүний хувьд бид тухтай агаар нэвтрүүлдэг чанар нь үнэхээр мэдрэгддэг. Тиймээс өвөл цөнгүй байнг өмсөх боломжтой. Тал нутаг Дулаан хотондоо таавараа бичиж төрөнсөн Яман сүргийн өвлийн хуудас болох ноолор хаврын усход аяанда гоожиж хүнд ирээд байна. Малч эзэн түүнийг хурааж, харин технологичд хувц сулган урлаж дэлхийн өндсөн булан бүрт илгээд гэж. Тас химжовртай уртаа сурт өвлийн үлрэл Монгол Яманы ноолорыг хамгийн урт чирхэгтэй болгож өгдөг. Бид нар сүүлийн үед traceability campaign гэдэг зүйл гаргасан байгаа. Инженер хэрэглэгч худалдаа авалт хийсэн бүтээгдэхүүнийхээ гарал үүслийг илүү дэлгэрэнгүй харах нь таатай нөхцөл юу нь бол бий болж байгаа маа. Монгол улс 800 мянган өрхтэй, үүний 230 мянган малчин өрх жилд 10,000 тонн ноолор үйлдвэрлэж байгаа. 10,000 тонн үйлдвэрлэж байгаа ноолорыг бид нар дэлхийн зах зээлийн боломжит өндөр үнээр худалдаж авч энэ Монгол ахуй соёлоо хамгаалахад хоошид залгамжлаж авч явахад одоо говьцэл компанийн Монголын нийгэмд оруулж байгаа маш том одоо үүрэг хариуцлага хувь нэмэр гэж би ойлгож байна. Малаас гарсан түүхий эдээр бид нэмээ үртэг бүтээн үйлдвэрлэл явуулаад экспорт нь гаргаж байгаа. Экспортын борлуулалтыг дагаад бидэнд валютын мөнгө урсгал орж ирж байгаа. Энэ валютын мөнгө урсгал Монгол улсын бас тэгээ валютын орх мөнгө урсгалд үнэтэй хувь нэмэр оруулж байгаа. Энэ орлого маань цаашид ч гэсэн нэмэгдэнэ гэдэгт бид бүгд үдээрээ итгэлтэй байгаа. Хоёр хөвцөл компани бизнесийн стратеги бодлогын дотор ойрын 4 жилийн төлөвлөсөн нь үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэн жилд 4 сая бүтээгдэхүүн үйлдвэрлэж 1.3 их найт төгрөгийн борлуулалт хийсэн.
Монголын ноолурын 23% буюу дэлхийн ноолурын 11% боловсруулж мөрөлтөг шингэсэн бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх зэрэгтийн төлөө ажиллаж байна. Гадаад улс орнуудад бол дагнасан үйлдвэрүүд бий болдгоо. Сүлжмлийн хийдэг бол сүлжмлээ зөвхөн хийдэг. Нэхмэл бүтээгдэхүүн хийдэг бол зөвхөн нэхмэлээ хийдэг. Анх шатны боловсруултыг бол зөвхөн анх шатаа хийдэг. Гэхдээ говьчууд бидний хувьд юугаар бахархж байна гэвэл энэ бүх шат дамжлагыг энэ олон нэр төрлөөр нь цогцоор нь бие даан дангаараа үйлдвэрлэж байгаа. Тэгэхээр бидний бахархал бол мэдээж бидний ажилчид, бидний хамт олон. Монгол мал аж ахуй өнөөдөр бусад орны аж ахуйтай харьцуулахад одоо яг цэвэр бэлчээрийнхээ аж ахуй дээр оршин тогтнож байна тийм. Тэгээд говьцэл компани энд ямар хүн нэмэртэйгээр малчтайгаа харилцаж хамтарч ажиллаж байгаа вэ гэхээр энэ түүхий эдийг нь худалдаж аваад Европ, Америк тэгээд Азийн зах зээл дээр ер нь бид нар бол 100 сая бидний бүтээгдэхүүнийг худалдаж авах боломжтой хүмүүс байна гэж үзэж байгаа. Энэ 100 сая худалдаа авахчдад бид нар Монголдо эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлээд Монгол хүний оюун ухаан, технологи, бүх зүйл шингэсэн бүтээгдэхүүн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлээд үүнийг одоо онлайнаар дэлхийд борлуулж байгаагаараа ер нь энэ ноолуураас олж байгаа үн цэнийг бид нар Монголда үлдээж байгаа. Монголын уудам нутагт сая сая ямаа сүргэн бичиж байхад байгалийн шахуудч хүй баялаг урагдаг цагаан алт тулсан Монгол органик ноолуур түгэр бүтээлддэг игэж жирийн атлаа ингүй тансаг мэдрэмжийг төрүүлдэг хов брэнд дэлхийн хаан чаялж хэн бүхний өмсөх дуртай хувцас байсаар байх болно. Ов хүчит компаниудаа компанийнхаа энэ жил одоо энэ 9 сард түүхэн 40 жилийн хойг тэмдэглэж гэжээ. Би бол өнөөдөр манай ховийн хамт олны ховийн бизнес бол одоо өнөөдөр альва зүйлээр ярвал яг ингээ гараан дээр ирчихсэн тий. Яг старт гэдэг ийм цэгэн дээр ирчихсэн. Бид нар одоо энэ бүх боломжийг бодтоо болгох, бүр улам бодтоо болгох. Тэгээд энэ говьцэл компани одоо би гүйц сахилын үед байн бодож явдаг зүйл бол энэ салбартаа хамгийн өндөр цалин орлоготой 40,000 хүн ажилладаг ийм шинэ говь компани дараагийн 4-5 жилийн дотор бий болохын төлөө манай хамт олон бий бол зорж ажиллах, чармааж ажиллах гэж бодчих.